Сайн байцгааны үзэгчдээ 7 өдрийн 5 гарагт үзэгч та бүхэнд хүрдэг Төв аймгийн цаг нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэж байна. Хүлээн авч үзсэн үү? Дэлхийн нийтээр хүний хөгжлийн асуудлыг ярьж байна л да. Тэгэхээр хүний хөгжлийн хамгийн суур ойлголт нь энэ эрүүл мэндийн асуудал. Тийм учраас хүнийг эрүүл чирэг эрүүл аж төрөх ийм нөхцөл боломжийг бид бүрдүүлэх ёстой. Тийм учраас иргэдийнхээ эрүүл мэндийг дэмжих хамгаалах чиглэл дээр төрийн хийгээд орон нутгийн бодлого чиглэгдэж ажиллах ёстой. Энэ бүрийн эрхээ хугацаа эхлээд биднээс энэ эрүүл мэндийн салбарын орчин нөхцөлийг сайжруулах, чадамжийг бий болгох тал дээр онцгой анхаарал хандуулж ажилласан. За дээр нь ганц эрүүл мэндийн байгууллагын хөгжлийг хангаад энд чадваржуулахаас гадна иргэдээ өөрсдийг нь эрүүл мэндийн боловсролыг нь дээшлүүлэх, эрүүл аж төрөх зан үйлд сургах, өөрсдийнхөө эрүүл мэндийн төлөө бас нэлээд анхаарал тавьдаг. Тодорхой хугацаанд бас үзлэг онцлогоонд хамрагдаж эрүүл мэндийнхээ асуудалдаа анхаарал хандуулж ажилладаг болох ёстой бид. Тийм учраас энэ 7 хоног болгоны 3 дахь өдрийг нийгмийн эрүүл мэндийн өдөр гэж аймгаас тогтоогоод за тэгээд иргэдийнхээ эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, за иргэдийнхээ эрүүл мэндийг дэмжих чиглэлийн зохион байгуулалт арга хэмжээнүүдийг мэдээ өргөн-үрээтэй зохион байгуулж байна. Сүүлийн 3 жил энэ хөдөлгөөний иргэдийг эрүүл байх асуудлыг нь дэмжиж нарны алхалт гэдэг юм уу, бүжиг гэдэг юм уу, энэ аль болохоор нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх чиглэлийн арга хэмжээнүүдийг өргөн-үрээтэй зохион байгуулж байгаа. Төв аймгийн засаг даргын санаачилгаар 7 өдрийн 5 гарагийн нийгмийн эрүүл мэндийн өдөр болгосон. Энэ өдрийн хүрээнд иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, хөдөлгөөний дутагдлаас үүсэх, альва өвчлөөс урьдчилан сэргийлэх, эрүүл аж төрөх зан үйлийг дадал болгох зорилгоор нарны алхалт үйл ажиллагааг зохион байгуулахар шийдвэрлэж, иргэд аж ахуй нээж байгууллагын ажилтан албан хаагчдыг нийтийн биеийн тамираар хичээлэг нөхцөл бололцоог бүрдүүлэн ажиллаж байна. Анх 2017 оны 4-р сараас эхлэн зохион байгуулсан арга хэмжээнд жилээс жил чанаржиж, цар хүрээний өргөжин аймгийн хэмжээнд 2017 онд 9700 иргэн, 2018 онд 10849 иргэнийг хамруулжээ. Нийтдээ 20,599 хүн 2 жилийн хугацаанд энэ нарны алхалтын үйл ажиллагаанд хамруулад 2 жил яваад идэвхтэй болцсон байна. Нарны алхалтын үйл ажиллагаа өөрөө эрүүл мэндийн яамнаас зохион байгуулагдсан 2017 онд зохион байгуулагдсан зүүн болон төвийн бүсийн нийгмийн эрүүл мэндийн яг энэ чиглэлээр ажиллаж байгаа эрүүл мэндийн газрын нийгмийн эрүүл мэндийн хилцс төвүүд, нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр ажиллаж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудын үндэсний чуулган зөвлөгөөнд оролцоод энэ үйл ажиллагаагаа бид хүн танилцуулаад бас улсын хэмжээнд сайн туршлага болсон юм байж байгаа. За дээрээс нь 2017 оны нийгмийн салбарын онцлог 9 үйл ажиллагааны нэгээр шалгарсан ийм туршлага байж байгаа. Үр дүнгээс нь харахад бол ерөнхийдөө Библиэлд хөгжил чирэгжилтийн төвшин тогтоох сорилын насан туршидчдын сорилд хамрагдсан иргэдийн CDF үнэлгээтэй дүгнэгдсэн хүмүүсийн хувь ерөнхийдөө буураад AB үнэлгээтэй үнэлэгдэж байгаа хүмүүсийн хувь өссөн ийм хадлага гарсан. Тэгэхээр нарны алхалт маань бол тодорхой хэмжээгээр иргэдийн Библиэлд боловсролд бол тодорхой хэмжээгээр нөлөөлж байна гэж бид нэр үзэж байгаа. Тэгээ энэ үйл ажиллагааг маань 17 оноос 18 онд бид хүн зохион байгуулж явцад бол бас нэлээд хэдэн аймагуд энэ үйл ажиллагааг сайн туршлага болгож хэрэгжүүлсэн. Аргангаан аймаг байна, Сэлэнгэ аймаг байна гэдэг ингээд нэлээд аймагуд бас давхар энэ нарны алхалтын үйл ажиллагааг зохион байгуулж ингэж явж байсан. Та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. Би ирээдүйн цэцэлбэр цэцэрлэгт багшилдаг миний нэр Цэрэн Надимд. За энэ нарны алхалтанд манай байгууллага маш идэвхтэй оролцдог. Хүмүүсээ өөрсдийнхөө ажилчдынхаа эрүүл мэндийг хамгаалах үүднээс ноднингийн манайх нарны алхалтаар төрүүлж өргөмжлөл шагналаар шагнуулсан байгаа энэ жил ч гэсэн бид нэр идэвхтэй оролцож байгаа. За
аймгийн засаг даргын захирамжаар гаргасан нийгмийн эрүүл мэндийн өдрийг тохиолдуулаад нарны алхалт эхэлсэн байгаа. Тэгээд нарны алхалтанд явснаар бол хүмүүс 500 м газар алхахад л 15 ккал шатаадаг гэсэн. Тэгэхээр бид нар болохоор өөрсдийнхөө эрүүл мэндийн бас хамгаалах үүднээс эрүүл мэндийнхээ төлөө, эрүүл амьдрахын төлөө, эрүүлийг хүсэж дандаа нарны алхалтанд идэвхтэй оролцдог. Хүмүүн цогцлбор сургууль байгаа. Цогцлбын хэмжээнд бол ерөнхийдөө бүрэн бүрэлдэхүүнээр оролцдог. Бага сургуулийн хэмжээнд бол одоо 44 багш 20 гаруй ажилчид байгаа. Ерөнхийдөө өглөө хичээл ордогч бай, өдөөс хойш ордогч ерөнхийдөө манайхан бол орох хэвээр хүмүүсэл бүгд л нарны алхалтанд орж байгаа. Тэгээд нарны алхалт бол бас өглөө нэгийг үзэж орой унтвал нэгийг сонсдог. Гэвч өглөө бол одоо энэ сайхан нартай налгар сайхан өглөө битэд алхаад ирэхэд бас эрч хүчийн нэрийг аваад өөрийнхөө алжаалыг тайлаад таатай айтаахан байна. За Төв аймгийн засаг даргын захирамжаар Төв аймагчууд 100 морчууд бид хүн 3 дахь өдөр болгоны өглөө нарны алхалт эрүүл мэндийн өдрийг хийж зохион байгуулад 2 дахь өдрөө зохион байгуулагт явж байна. Тэгээд энд бол багийн иргэд олон нийт бол их идэвхтэй оролцож байгаа. Тэгээ маш зөв зүйтэй ажил зохион байгуулагч байгаа. Тэгээд өөрсдийнхөө эрүүл мэндийн төлөө бас энд ирж байгаагүй иргэдээ бас уриалмаар байна те. Эрүүл мэндийнхээ төлөө нэг өглөөч гэсэн энд ирээд бусдтайгаа сайхан хөгжилтэй спортоор амьсгалаа. Энэ онд нийгмийн эрүүл мэндийн өдрийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгоор 100 муу соёл амралтын хүрээлэн байгуулсан. Зам талбайг душиглан дугуйр ролик, хөл бөмбөг, сагсан бөмбөг, волейбол, гранд гольф, софт теннис зэрэг спортын 7 төрлийг нэмжээ. Ингэснээр иргэд зөвхөн алхах бус өөрийн сонирхсан спортоор хичээллэх нөхцөл боломж бүрдэж байгаа юм. Тэгээ өглөө ганцхан 6 цагаас нарны алхалт бол явдаг байсан бол 19 оноос эхлээд 4 сараас эхлээд энэ өдөр нийгмийн эрүүл мэндийн өдөр буюу орой 8 цаг хүртэл өглөөний 6 цагаас орой 8 цаг хүртэл иргэд хөдөлмөрчид чөлөөтэй одоо манай энэ соёл амралтын хүрээлэнд байгаа талбай дээр одоо бид хүн өөрсдөө урьдчилаад ингээд одоо софт теннисний талбай гэдэг юм уу, гар бөмбөгийн талбай, сагсан бөмбөгийн талбай, хөл бөмбөгийн талбай гэдэг ингээд пайз зэмийн зоогоод нарны алхалтынхаа маршрутын дагуу одоо эхний 500 м тутамд 500 м тутамд алхлаа, одоо 30 км шатаалаа тий гэсэн ийм пайз юмнууд өлгөөд ингээд бүр орчныг хамгийн гол нь бүрдүүлж өгөх чухал юм байна гэдгийг харагдсан учраас энэ зүйл хийж гисэн. Тэгээ энэний өрөөнд бол одоо үндсэндээ 19 оны 4 сарын 26-7-оос эхлээд явсан энэ нарны алхалт нийгмийн эрүүл мэндийн өдрийн үйл ажиллагаанд бол тогтмол доот нь бол нэг 500 иргэн 500 төрийн албаагч за нэг энэ дундаас ч нэг 250 300 гаруй төрийн албаагч 200 гаруй нь бол яг иргэд өөрсдөө ирж ингэж одоо хичээллэж явж эхэллээ. Тэгээд энэ бол давуу тал юм, энэ бол дэвшил юм. Хамгийн гол нь бид нар бол ганцхан нарны алхалт гэхгүй одоо бол тэр өдөр өглөө болгон хүмүүс очиод хүссэн одоо спортын төрлөөрөө хичээлэх бүрэн боломжтой. Дээрээс нь бүтэн өдрийн хугацаанд одоо нас харгалзахгүйгээр, цаг харгалзахгүйгээр орой 8 цаг хүртэл бол бүх одоо насныхан очиж тэнд бол хичээллэж одоо өөрсдийн биеийн эрүүл мэндэд хөрөнгө оруулалт хийх боломжтой. Биеийн тамирын чиглэлээр бас нэг 10 гаруй тэмцээн оролдооныг зохион байгуулдаг. За үүн дотроо бүр ахмадуудаа бас голчлоод бүсчлээд тэмцээн оролдооныг зохион байгуулдаг байгаа. Энэ жил болохоор Борнуур, Баян Жаргалан, Эрдэнэ санд сумдуудад бүсчлээд тэмцээн зохион байгуулна. За нэг 4 төрлөөр зохион байгуулдаг. Граунд гольф, бүхэ тэмцээн, шатар, цэнгэнт бүжиг гээд 4 төрлөөр зохион байгуулагддаг байгаа. За 100 модны хэмжээнд 6 багийнхаа дунд хийн дасгалын тэмцээнийг энэ жил зохион байгуулсан. Нэг багаас 20 хүний бүрэлдэхүүнтэй за бас нас заасан эрэгтэй эмэгтэй хүнийхээ тоог заагаад ингээд ахмадын хийн дасгалын тэмцээн зохион байгуулсан. Маш амжилттай явагдсан. Багууд маань маш идэвхтэй оролцсон. Задар гадуур өмсдөг хувц сунараа маш жигдрүүлсэн, маш их сайхан идэвхтэй оролцсон байгаа. Нийтдээ 6 багийн 120 тамирчныг бас маасаар нь бүгдийн нээлтийнхээ ажиллагаанд хийсэн байгаа.
100 мод сумын хэмжээнд өдөр бүрийг эрүүл мэндийн өдөр болгож өглөөний алхаал дасгалыг тогтмол хийдэг эргэж цөөнгүй бий. Өдөр бүр алхах нь эрүүл мэндэд маш сайн нөлөөтэй, зүрх судасны өвчин даралт ихсэх, хөл гар янгинах, өвдөх, нойргодох зэрэг зөвөрүүдийг мартсан тухайга тэд ярьж ирсэн юм а. Би энэ алхаад 5-6 жил болж тэтгэвртэй гараад тэтгэвртэй гараад би 3 жил болж байна. Тэгэл тэр хугацаанд сахилал ингээд алхсан. Тэгээд өглөө 6 гээл өвөл бол нэг алхдаг маа. Ингээд зоон дулаан хараад ирэхлээр тэгэл энэ замаа дагаал ингээд алхана. Тэгээд өглөө 6 гээл гараад алхаал нэг цаг шахуу. Хошино нэг 2 км. Ирэх хочин 3 км шахуул алхдаг. Тэгээд алхаад тэгээд энэ нуурд юун дээр очиж жоохон тасгал хийн. Тэгээд би сайхан хөнгөрөөд эрүүл мэндэл арай л ондоо энэ насаа гэсэн хүнд бол тэгээ хөл гараар энэ булчин шүрмөстэй зангирч хөдөлгөөн багасж байгаа ийм нас агсан хүмүүст бол их сайхан хөдөлгөөн болоод би өдөржингөө л сайхан ядаж нэг цэвэр агаар ингээ амьсгалаад тэгээд их сайхан би хөнгөрөөд сайхан байдаг. Одоо тэр болгон бид нар чи имлэг твтэд им тариа хийлгээд байхаас хэцүү. Тийм л болдог доо. Тэгээ алхдаг чиглэл чинь яг хаашаагаа. Одоо энэ зам бол засагтад одоо их сайхан болж байна. Бас их сайхан болж байна. Тэгээд одоо энэ замаа дахаал ингээ хойшоо ингээд тэр бүр тэр хойшоо одоо энэ хүлэмжүүд ба шүү. Тэрний зүүн талаар алхаал бүр тэр хойшоо тэр замаа эцэс хүрдэг шүү. Одоо засмал зам одоо манчрын явдаг зам эцэс байгаа шүү. Цаашаа замгүй билээ шүү. Тэр хүртэл алхаал тэгээд дасгал хийгэн. Тэнцэнэ жоохон тэгээд тэр урдаа бас тоног төхөөрөмж байгаа шүү дээ. Тэрэн дээр очиж дасгалаа хийн. Тэгээд цаг халахаа л гэдэг. Ер нь одоо яг бас та харагдаж байгаагаар ер нь дандаа настай хүмүүс алхдаг гэж байна. Тийм бас одоо сүүлийн үед харин бас сүүлийн үед бас охид залуус алхаж байна. Бидэд хараад бас аюул сайхан байна. Хүмүүс бас эрүүл мэндээс анхаардаг болсон байна. Бас хүмүүс аюул халахдаг юм байна. Энэ баруун тишээ халахдаг байсан чинь өнөө замын хөдөлгөөн ихсээд одоо налахын машин зам нэгээр их явдаг. Тэг хүмүүс одоо ийш нэг халахдаг болсон. Тэгээд өглөө алхах чинь одоо агаар магаар чих сайхан цэнгэг өстой гоё чингэл агаар өстой гоё болдог ш. Ерөөсө тэтгэвд гарснаас байнга алхах гэдэг юм уу? Нэг өгдөө яагаад ч хосоод загтургүй бас нэг цай май санаж бас гэртээ жоох сууж байгаа. Тэгээд айж онгарт. Тэгэхээр яг бас тантай хамт алхдаг хүмүүс байгаа ах тийм үү? Зөндөө байд. Энэ урдуур алхач тийм үү гэдсэн нуудаад өвөн зам дагаад ингэ тойрж явж байгаа болчихдээ. Энэ хүүхдээ саадны дотор жоохон гимнастик хийдин тэгээд хайцаашаад авчихдээ. Тэгэхээр яг одоо алхаснараа таны биед гарч байгаа өөрчлөлтүүд юу вэ? Улуунд бие сайхан болоод тийм. Хөөцнөө бодвол хөгшөрлөөгээд ялхиж хөвтээд байгаа юм биш. Хөдөлгөөтэй байвал уг нь шаранх жаваад хархан сайхан. 2018 оны 11-р сараас эхлэн нийгмийн эрүүл мэндийн өдрийг арга хэмжээг заалны хэлбэр шилжүүлэн бүжгийн спортыг түгээн дэлгэрүүлэх зорилгоор бүжгийн саруудыг эхлүүлсэн. Ингэснээр иргэд өвлийн улиралдч эрүүл мэндэд анхаарч дасгал хөдөлгөөнөө таслахгүй хийх боломж бүрдэж байгаа юм. Аймгийн хэмжээнд бүжгийн спортод хамрагдсан иргэдийн тоо 11.2%-аар өссөн байна. Аймгийн хүүхдийн оролцооны байгууллагын өөрсдөө санаажилж хамтдаа хийцгээж чуулганы төлөөлөгч хүүхдүүдэд гаргасан уриалгыг хэрэгжүүлэх зорилгоор аймгийн засаг даргын А03 тоо захирамж гарсан. Уг захирамжийг үндэслэн энэ оноос эхлэн сар бүрийн эхний 7 хоногийн лав гарагийг хүүхдэд сонсох өдөр болгосон юм. Энэ өдөр хүүхдүүдийн нийгмийн амьдралд оролцох эрхийг хангах шийдвэр гаргах төвшөнд хүүхдийн дуу хоолойг сонсож тэдний санаа бодлыг хүндэтгэн үзэж авч хэрэгжүүлэх арга хэмжээндээ тусган ажиллах юм. Одоогийн байдлаар хүүхдэд сонсох өдрийг 4 удаа зохион байгуулж байна. За захирамж маань 1 сард гарсан учраас 1 сараас эхлэв 2 сараас одоо эхлээд явсан. За 2 сард бид нэр оролцооны байгууллагын төлөөлөл хүүхдүүдтэй уулзалт зохион байгуулахаар ингэж шийдвэрлсэн. За энэнийхээ дагуу нийт 100 сумын хэмжээнд зохион байгуулж 29 одоо оролцооны байгууллагын хүүхдүүд оролцсон. За 3 сарынхаа уулзалтыг
мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцж байгаа хүүхдүүдтэй засаг даргыг уулзуулах ийм шийдвэр гарсан. За энэ дагууга бид нэр бас одоо 113 мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд сурж байгаа 113 хүүхэдтэй аймгийн засаг дарга маань уулзсан. За 4-р сард ялангуяа эсэлтийн ерөнхий шалгалттай холбоотойгоор Төв аймгийн хэмжээнд одоо төгсөж байгаа нийт хүүхдүүдийн тоо гаргаж эхний ээлжинд бол 100 сумын хүмүүн цогцлбор ахлах ангийн одоо сурагчдтай уулзсан. За энд 86 одоо төгс ангийн сурагчдтай уулзсан. 3-р сард нь хүмүүн цогцлбороос гадна мөн одоо 6 сумын хэмжээнд зохион байгуулалт төгс ангийн нийт хүүхдүүдийн 103 одоо ийм үлдэж байгаа хүүхдүүдтэй уулзаж ингээд өнөөдрийн байдлаар бол Төв аймгийн хэмжээнд аймгийн засаг дарга буюу аймгийн засаг даргын нийгмийн асуудал хариуцсан орлогч дарга 331 хүүхдэд бол хүүхдээ сонсох өдрийн дагуу уулзаад байна. Хүүхдээ сонсох өдрийн хүрээнд хүүхдүүдээс ирсэн саналуудыг нэгтгэн холбогдох байгууллагуудад уламжлан ажиллаж байна. Эхний 4 удаагийн уулзалтаар нийт 33 санал ирснээс 72.5%-ийг нь шийдвэрлэжээ. Нэр ерөнхий улс хурлын сургууль төгсөж байгаа ялангуяа одоо энэ эрдмийн ерөнхий шалгалттай холбоотойгоор ахлагын хүүхдүүдтэй уулзахад нэгдүгээрт энэ одоо энэ ихтэй сургуулиудын талаар бас мэрэгжлийн чиг баримжаа олох чиглэлээр сургалт сурчлагын юмнуудыг хийж өгөөч. Ялангуяа бид нар одоо хэдийгээр мэрэгжлээ сонгоцсон ч гэсэн аль сургуульд оролд одоо ямар давуу тал байна уу? Энэ чиглэлээр одоо мэдээлэл юм тутмаг байна гэсний дагуу бид нар 100 сумынхаа хэмжээнд мэрэгжлийн одоо сургуулиудын үзэсгэлэн боловсрол соёл урлагийн газартай хамтар зохион байгууллаа. За дараа нь хөдөө сумдынхаа хүүхдүүдтэй бас одоо уулзаж ярилцахад эсэлтийн ерөнхий шалгалтын үеэр ялангуяа одоо энэ 100 суманд ирэхэд байрны асуудал хүндрэлтэй байдаг талаар аймгийн засаг даргад уламжилсны дагуу бүх одоо сургууль цэцэрлэгүүдэд хаана одоо хүүхдүүдэд байрлуулах боломжтой вэ? Энэ асуудлыг аймгийн засаг дарга шийдвэрлэлээ. За хоёрдугаарт нь хүүхдүүдэд бас одоо хэдийгээр шалгалтандаа бэлдэж ирсэн ч гэсэн аймгийн төв дээр ирчээд бас мэрэгжлийн холбогдох байгууллагуудаас шалгалтандаа яаж орох талаар заавар зөвлөгөө нэгдүгээрт өгүүлье. Хоёрдугаар тухайн байгууллага дээр байрлаж байгаа тохиолдолд бас хичээлээ давтах тийм жижигхэн одоо өрөөнүүдийг бас хүүхдүүдэд бэлдэж өгж нөхцөл боломжоор нь хангая. За мөн аймгийн одоо нийтийн намын санд ялангуяа эзэлтийн ерөнхий шалгалтанд шалгалт өгч байгаа хүүхдүүдэд тодорхой одоо цагаар бэлдэх юм боломжийг олгож яг энэ үеэр нь одоо бас чөлөөт танхим одоо гаргаж хүүхдүүдэд бэлдгийе гэсэн ийм одоо асуудлуудыг саяын одоо төгс ангийн сурагчдынхтэр тавьсан. Энэ дагуу бас энэ хүүхдүүдийнхээ хүсэлтийг шийдвэрлээд ингээд ажиллаж байна. Хүүхдээ сонсох өдрийн арга хэмжээ хөдөөгийн 26 суманд мөн зохион байгуулж байгаа бөгөөд тухайн өдөр сумын засаг дарга буюу хүүхдийн зөвлөлийн тэргүүн ерөнхий боловсролын сургуулийн сурагчтай хүлээн авч уулзах саналыг нь сонсож байна. Жишээлбэл одоо мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн хүүхдүүдтэй уулзахад манай одоо 4 суман дээр мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн сурагчид байдаг учраас энэ 4 сумын удирдлагууд энэ хүүхдүүдтэйгээ бас уулзах. Мөн одоо хөдөө сумд ерөнхий улс хурлын сургууль төгсөж байгаа төгс ангийн сурагч хүүхдүүдтэй бас сумын засаг дарга уулзах. Гэх мэтлэнгээр ингээд яг энэ хуваарийн дагуу бас сумдад зохион байгуулж байгаа. За ингээд сумдаас бол хагас бүтэн жилээр энэ хүүхдээ сонсох өдрийнхөө тайланг аваад саналын хэрэгжилт хэдэн хувьтай байгаа талаар бас асуудлыг одоо ингээд танилцаж аймгийн засаг дарга буюу хүүхдийн төлөө зөвлөлийн тэргуунд бас уламжилж ажиллаж байгаа. За ер нь зүгээр засаг дарга нар бол зөвхөн одоо энэ хүүхдээ сонсох өдрийн хуваараар биш бас одоо хүүхдийн сумынхаа чуулганыг хийж байгаа тохиолдолд дээр нь бас одоо хүүхдүүдийг ялангуяа нь оролцооны байгууллагын уулзалт зөвлөгөөн болох тохиолдолд бас хүүхдүүдийн санал хүсэлтийг сонсож ингэж ажиллах ёстой гэдгийг бас сумдын засаг дарга нарт анхааруулж ингэж чиглэл өгөөд ажиллаж байна. Цаашид хүүхдээ сонсох өдрийн хүрээнд ирэх 6 дугаар сард олон улсын болон орон нутаг улсын чанартай уралдаан тэмцээнүүдэд амжилттай оролцсон сурагчдад гардуулдаг амжилтын од медаль эзэдтэй уулзах бол 7 дугаар сард оролцооны байгууллагын хүүхдүүдтэй зэрэг тухайн сарынхаа онцлогоос хамаарат уулзах зохион байгуулахаар шийдвэрлэжээ. Баруун дээрээ гарсан хүмүүс гараа өргөдөө. За цөөхөн байна. Буцаагаад барья. За Тамгын
Монгол улсын эрхлэгчийн зарилгаар жил бүрийн 5 дугаар сарын 2 дахь 7 оны бям гарагийг бүхний термо тарих өдөр болгосон. Энэ өдрийн арга хэмжээг Төв аймагчид өргөн хүрээнд зохион байгуулж, одонд хөтөл болон 100 мод гол дагах соёл амралтын хүрээлэнд 1500 гаруй мод тарилаа. Энэ жил 10 дахь жилдээ зохион байгуулж байгаа бүхний термо тарих өдрийн хүрээнд Төв аймагчид өнгөрсөн 10 жилийн хугацаанд 1 сая орчим мод бут сөөх тарьж 60.3 га газарт ногоон байгууламж бий болгосон байна. Түүнчлэн Сүрэн газрынхаа ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, цөлжилтийг бууруулах чиглэлд ихээхэн анхаарч Лунсумын орчим 200 га талбайд ногоон хэрэм бий болгож анги байгуулжээ. Тэгэхээр ер нь монголчуудын өөрсдөд нь байгаа нэг том ололт бол энэ байгаль дэлхийг хайрлан хамгаалах, за байгаль дэлхийг одоо дээдлэн шүтэж түүнийх нь ивэл багтаж амьдардаг энэ нүүдэлчдийн авах үе энэ бас байгаль орчныг хамгаалах үйл ажиллагаанд нэлээд том одоо өгөгдөл юм гэж ингэж хардаг. Тэгэхээр энэ уламжлалтын том өгөгдлийг энэ цагийнханд бас ёс суртахуун болгож одоо төлөвшүүлэх асуудалд соён гэгэрүүлэх арга хэмжээг бид өргөн хүрээтэй зохион байгуулах, улс энэ бүхий юм хайрлан хамгаалах, за тэр одоо байгаль дэлхийтэйгээ харьцах харьцаанд нь хүртэл тодорхой хэмжээний хийж болдог зүйл, болдгүй зүйлгээ хязгаарлалтын одоо бас тодорхой арга хэмжээнүүдийг хүний өөрийнх нь одоо ухамсарт төлөвшүүлж чаддаг байсан байна. Тэгэхээр ирүүнийг бид бас энэ цаг үед бодож анхаарч соён гэгэрүүлэх арга хэмжээг зохион байгуулж гэмээл энэ ногоон байгууламжийг илүү нэмэгдүүлэх, байгаль дэлхийг хайрлан хамгаалах, тэгжээж энэ дэлхийн дулаарлын үйл явцад одоо бас тодорхой хэмжээгээр сааруулах хэмжээнд монголчуудын оруулах хувь нэмэр их том байх ёстой гэж ингэж ойлгож байгаа. За энэ жилийн хувьд бол биднээс нэлээд өргөн хүрээтэй зохион байгуулж байна. За 100 мод сумынхаа хувьд ихэд биднээс энэ аж ахуй нэгж байгуулах, иргэдийнхээ хүч оролцоог бүрэн хүрээнд одоо татаж ажиллах чиглэлээр тодорхой арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. 1500 гаруй модыг өнөөдөр биднээс одоо энэ иргэд байгууллагын хүчээр тарина. За аймгийн хөрөнгө оруулалтаар бас ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой хөрөнгүүд тусгагдсан. Тэр хүрээнд биднээс 5900 орчим мод буцаагийг одоо тарьж суулгах учиртай. За тарьж суулгацын амьдрах одоо чанарын асуудыг бид онцгой анхаарах хэрэгтэй байна. Тэгжээж энэ стандарт хангасан тарьж суулгацыг тарих тухай асуудал нэг. Хоёрдугаарт энэ ногоон байгууламжийг бий болгох, мод буцаагийг тарихад мэрэгжлийн зөвлөгөө, мэрэгжлийн удирдлага заавар их чухал байна. Тийм учраас энэ Төв Сүрэн газрын цэцэрлэгжүүлэлтийн чиглэлээр олон жил үйл ажиллагаа явуулчихсан байгууллага мэрэгжилтэнгүүдийг татаж одоо зориуд оруулж ирж байна. Энэ удаагийн бүхний термо тарих өдөрт 100 мод сумд үйл ажиллагаа явуулдаг 83 байгууллага аж ахуйн нэгжийн ажилтан албанхаа очид болон иргэд оролцсон юм. Тэд модыг тарихаас илүү арчилж ургуулахад хүн бүрийн оролцоо чухал гэдгийг онцлоод тарьсан модныхаа арчилгаа усалгааг хийх хуваар гаргасан тухайга хэлж байлаа. За өнөөдрийн мод тарих өдөр Төв аймгийн нийгмийн даатгал хэлтсээс манай 21 үлээ ирээд сайхан модоо тариад ирж байна. Бид өнөөдөр энэ 100 мод гол дагах энэ ногоон зурвас, салхинаас хамгаалах зурваст бас 2 игнэ, 3 игнэ мод сайхан модоо тариад байж байна. Ингээд тарьсан мод болгоно сайхан урах болтгоо гэж бодоод модоо тариад байж байна. Ер нь ингээд мод тарих одоо үйл ажиллагаанд нэлээд өгтөө оролцдог шүү дээ. Тэгэхээр ер нь тарьсныхаа дараа бас арчлалт хамгаалалт дээр бас хэр зэрэг одоо бас ажилтдаг юм болоо яг танай байгууллага. За ер нь мод тарихаас илүү хамгаалах нь нэлээд чухал гэж яригдаад байдаг. Тийм учраас бид нар бас тарьсан 20 ширхэг модоо бас нэлээд хамгаалах тал дээр бас анхаарал тавиад ажлын хэсэг гаргаад бас жижигрүүдээр ажлын хэсэг гаргаад нэг 100-ны нэг урах хүртэл нь бас нэг усталж тордох ажлыг бас хэдүүлээ бас зохион байгуулах гэсэн урьдчилсан байдлаар бас ярьсан байж. Тэгэхээр бид нар цааш бас услаад явах, хамгаалах ийм ажлуудаа хийгээ явна гэж бодож байгаа. За өнөөдөр бүхний тэр мод тарих өдрийн хүрээнд манай эрүүл мэндийн газрын 20 гаруй албан хаагчид ирж одоо 100 мод гол цэцэрлэгт бол 5 агч 10 улиас нийтдээ 15 мод юм хамтдаа тарьж бас нэг өнгөрөөж байна. За тэгэхээр мод тарихаас илүү арчлалт хамгаалалт маш чухал гэж яриад байгаа шүү дээ. Энэ тал дээр бас эрүүл мэндийн газраас ямар арга хэмжээг авч ажиллаж байна вэ? Ер нь өмнө тарьсан моднуудаа ч гэсэн. Тий яг жилийн жилд бид нэг 15-20 орчим тонны модыг бол бас тарьдаг. За өмнө нь бол
мөнх алдрын талбай өмнөх одоо соёл амралтын хүрээлэнд тарьж байсан. За ер нь бол манай албан хаагчид өөрсдөө байгууллагынхаа орчин жил болох модтой. Одоо бол одоо манайх дотроо 4 хилцтэй. Хилцс тасвар бас хариуцж аваад албан хаагчид нь за тэгээд 7 хоног тутамдаа эргээд услаад ингээд арчилгаагаа хийж давхар явдаг. Байгаль зайлуулгын газраас маань бас давхар зөвлөгөө өгч ингэж хамтарч явдаг. Өнөөдөр ингээд энэ мод тарьж байгаа үйл ажиллагаанд манай Төв Засаг компаниас нийт 23 албан хаагч ажилчид ингээд бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Нийт 18 одоо суулгац тарьж байна. Манайх ер нь бол яг нөгөө одоо энэ сумаар нутгаас зохион байгуулж байгаа энэ эмхүү үйл ажиллагаанд бол аль болохоор төлхөө оролцохыг их хүсдэг. Зуны үйлрэл бол бас өөрсдийн хариуцсан зам одоо айгүйх ачаал ихтэй ажилтай аль болохоор л оролцуулахыг хүсдэг. Тэгээ энэ арчилт энэ юунд бол бас үн чадвар бас нэг одоо сайхан тариад энэ орон нутг маань сайхан болоосоо гэдэг үүднээс бол бид нар ажилтдаг. Хортой энэ сайхан өдөр байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлагаар бүх нийтийн Монгол улс даяар мод тарих өдөр 100 модчууд, төв аймагчууд бид нар одоо бас амжилттай сайхан оролцож цэцэрлэг төрөлнгийн моджуулах ажлаа үзэж байна. За манай төв чанд мань дулааны эрчим хүчний газар 2 дахь жилдээ уламжлал болгож байна. Бид нар 100 модныхаа голыг ингэж доороос нь эхлээд манчрын ам хүртэл ингэж хогийн цэвэрлдэг юм уламжлал тогтоод явж байгаа. Энэ жил бас манай 200 гаруй ажилчид маань энэ их цэвэрлэгэнд оролцоод өнөөдөр модоо тариад за энэ 100 модныхаа голыг цэвэрлээ. Дээшээ манчрынхаа амыг цэвэрлээд ингээд энэ одоо хог цэвэрлэх ажил эхлүүлээд байна. За энэ нь бол бас нэлээд ач холбогдолтой. Манай байгууллага өөрөө одоо энэ 100 модчуудыг илчгэрэл дулаан усан хангамжаар хангацдаг. За 100 моддод Төв аймгаар одоо дайрч өнгөрдөн урсдаг ганц гол маань 100 модны гол. За бид тэр утгаараа ч гэсэн одоо бас энэ гол усан ариун тагшин байлгах. За бас энэ хүүхэд залуучууд за энэ хүмүүс бас үлгэр дуурайл болж бол нэлээд олон ажилчинтай нийгмийн хариуцлагын хүрээнд бид нар бас энэ ажлыг уламжлуулж Мөн энэ өдөр мөнх алдрын талбайн урд барилга цэцэрлэг төрөлн 100 мод сумын 2 дугаар 10 жилийн сургуулийг 1987-1989 онд төгссөн төгсөгчид 50 ширхэг мод тарьсан юм. За өнөөдөр 2019 оны уламжлалт мод тарих үйл ажиллагаанд 1987 оны 8 дугаар ангийн 5 бүлэг 1989 оны 14 бүлгийн хамт олон Төв аймгийнхаа сааданд мод тарихаар цугласан байна. Тэгээд манай хамт олон одоо өнөөдөр 40-50-аад хүн цугласан байна. Ер нь бол ирээдүйд энэ хөрөнгө оруулалт болох байхаа гэж одоо сайхан хотынхоо өнгө үзэмж цэцгэлэнт хувь нэмэр оруулах болно гэж одоо найдаж байна. 1989 онд 10 төгссөн. Миний 1982 оны 9 сарын 1-ээс эхлэж математик, физик, геометри, астрономи хичээл зааж байсан хүүхдүүд одоо их сайхан санаачлаг гаргаж энэ төрлөх 100 мод хотынхоо төв саадны модыг зүгээр одоо яг сайхан ургаж л байдгийг. Тэгэхдээ энэ ургаагүй үлдсэн ганц нэг цоорхоонуудыг гүйцээж сайхан сэргээ ихсэн сайхан санаачлаг гаргаж ирсэн байна. Тэгээ хотын захиргаатай яриад хэдэн дутуу нөх байна уу гэсэн нэг 50-ыг зааж өгсөн байна. Тэр 5-ыг нь сайхан гүйцээж ингээд мод тарьж нөгөө улсын хэмжээгээр мод тарьдаг өдөр мод тарьж ингэж яагаад би их баяртай байна. 1987 он 1989 онд Төв аймгийн 100 мод хотын 2 дугаар 10 жилийг 100 гаруй нөхөд хамт төгсөөд өнөөдөр 30 жилийнхаа овог тэмдэглэх арга хэмжээ болж байгаа. Энэ арга хэмжээнийхээ хүрээнд бид нар өнөөдөр төрсөн нутагта аймгийнхаа төвд хэдэн сайхан мод тарих ийм ажилд оролцоод бүгдээрээ сэтгэл хангалуун сайхан байна. Энэ ажилд бид нар өнөөдөр гар бие оролцоогүй ч гэсэн сэтгэл зүрхээрээ оролцож байгаа 140 төгсөгчд маань байгаа. Тэр бүхэндээ 30 жилийн он баярын мэнд хүргье.
Төв аймгийн онцгой байдлын газраас нийслэлийн онцгой байдлын газрын сургаалт арга зүйн төвтэй хамтран 100 мод сумын хүмүүн тогтолбор сургуулийн 6-аас 9-р ангийн сурагчдад гамшигаас хамгаалах дадлаг сургалтыг зохион байгууллаа. Сургаалт нь нийт 26 ангийн 700 гаруй хүүхэд хамрагдсан юм. За манай нийслэлээс жилөөр бүсүүдээр явж энэ сургалтын автомашинтайгаа 10 жилийн хүүхдүүд бол аж ахуйн нэгж байгууллага иргэдэд гамшигаас хамгаалах өвчин сэргийлэх мэдлэг одоо дадлага олох зорилгоор жилөөр явдаг байгаа. За энэ жил бидний хувьд өмнө төсөө аймагуудаар сургалтаа зохион байгуулж дуусаад сүүлчийн аймаг болгоны Төв аймаг дээр ирээд сургалтаа зохион байгуулах үргэлжлүүлж явж байгаа. За энэ сургалтын автомашин маань болохоор 2016 онд Монголд улсад орж ирсэн манай сургалтын төвийн харьяанд байдаг. Монгол улс ганц байдаг гэсэн үг. Энэ дотор бүхэл төрлийн одоо арга ажиллагааны гамшиг ослоос өвчин сэргийлэх тийм дадлага мэдээллийг олгодог тийм танхимуудтай гэсэн үг байна. За эхний ээлжинд тухайн танхим руу ороход манай багш маань газар үйлдлийн танхимд оруулаад газар үйлдлийн өмнө юу хөстэй газар үйлдлийн үед болон дараа нь ямар арга хэмжээ авч өөрийгөө болон бусдыг хамгаалах гэсэн мэдээлэл олгосны дараа газар үйлдлийн яг тавцан дээр очиж байгаа. Дотроо жишгэлж байгаа хэсэг байгаа гэсэн. За тэн дээр очиж суугаад цаашаа гарангууд гал гарч байгаа утаатай хэсэг байдаг. За гал гарсан үед залах уу яах уу гэсэн бүх мэдээллийг өгсөний дараа гарцсан дээр ирэх үед хаалттай гарах боломж байгаа үед барилгын дээврээс болон 2-3 давхраас хэрхэн авах хоолоо ашиглаж доошоо буухыг гэсэн ийм дадлагыг олгох юм байна. Гамшигаас хамгаалах дадлага сургалтанд оролцсон хүүхдүүдэд газар хөдлөлтийн гамших үед хэрхэн аюулгүй байдлаа хангах талаар болон галт төмөр гарсан тохиолдолд хэрхэн унтраах аврах хоолойг ашиглан өөрийгөө болон бусдыг хэрхэн аварч болох талаар анхан шатны мэдлэгийг өгчээ. Амрах гэж үзсэн гайгүй юм байна. Тэгээд нөгөө нэг газар хөдлөлт бол нөгөө нэг гал гарахад ямар нөгөө өвчин сэргийлэх арга хэмжээ авах вэ гэх. Тэгээд их юм сурлаа. Ийм гамшиг үйлдэлээр өөрийгөө амьсаг хамгаалах талаар гайхалтай сонсгоо. Хэрхэн зөв угаартахгүй гарч ирэх талаар маш их хэлж байна. Ер нь бол гамшиг осол тохиолдсон нөхцөлд тий ер нь бол хүн болгон бас юуг анхаарах хэрэгтэй байдаг юм байна. Гол нь яг тийм гамшиг осол тохиолдсон үед болохоор маш тайван сандрахгүйгээр бүгдээрээ дэмж цэцтэй яг тийм хүлээстэй байгаа зөв зөв ярьлаа. Ер нь ингээд нөгөө ямар нэг юм байл гамшиг үйлдэл болсон тохиолдолд ингээд сайн ам хамраа дарж бэлтгэлтэй айц сандрахгүй байх нь зөв юм байна. Тэгэд Монгол ийм сургууль зохион байгуулснараа бид нар дараагийн болох аюул ослоос хамгаалж чадж байна гэж бодож байна. Тэгэхээр ер нь сая ингээд төмрийн одоо тэгээ галт гарсан тохиолдолд дутаад байж байгаа. Дотор ороод бас яг юу зааж өгч вэ? Сурсан юм юу вэ? Дотор ороод бол хамгийн ойрхон давууга чигтэй болгоод хамраад арах байсан. Тэгээд яг ингээд дотор нь оронгууд ингээд тасгалгаанууд байд юм байна. Газар хөдлөлтийн тасгалгаа тэгээд уу тавиад дайлуулах ханаа дагаж явах хэрэгтэй гэж хэлээ.